ингээд амьдралыг аюу хөнгөнөр харуул хэцүүэр юм шиг санагддаг. Амьдрал чи юм хэцүү дээ. Одоо мөнгө олоход амар хэцүү байна хта. Би ч ийм юм өрөөдөд ёстой бүтэхгүй дээ гэдэг ч юм уу. Тийм утранг байгаад хэрэггүй юм шиг санагддаг. Айгуу гоё өдрөг. Тийм болондоо гэж бичдэг. Тийм байвал зүгээр санагддаг. Өсвөр нас чи айгуу гоё чухал нас ахгүй юу? Хүний амьдралын ер нь хамгийн гоё үе. Тийм учраас хүүхдээс том илүү шилжиж байгаа, бүх зүйлийг мэдэж таньж байгаа, өөрийгөө олж байгаа ийм нэг юм урт аялал шиг зүйл байгаа даахгүй. Тэр аялалдаа та хэрхэн бэлтгэдэн, өөрийгөө хэрхэн сорин, юу сурч аавна, өөртөө юу төлөвшүүлнэ. Тэр нь цаашдаа 60 жил, 70 жил таны амьдралыг авч явах тийм чухал зүйл учраас энэ наснда аав ээжийнхэн төлөө биш те хин нэгний төлөө ус уух гад ч юм уу те хин нэгний төлөө зөв амьдрах гад байх хэрэггүй. Энэ бол таны одоо аяллаа чи эхлэл учраас өөртөө сайн хайртай байгаад өөртөө анхаарал тавьдаг байгаарай л гэж хүсэж байна. Өнөөдрийн дугаарт би хоёр ихчтэйгээ оролцлоо. Тэгээд өнөөдрийн дугаарт бас тусгайлан өсвөрийн эмчигч маань ирж өсвөр насныхны тухай болон өсвөр наснд юу болдог талаар зөвлөгөөнүүд өглөө. Та бүхэнд хэрэгтэй мэдээлэл бас байж магадгүй. Тэгээд манай Medcast channel-д like, subscribe дараарай.